Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 12 дугаар сарын 20-ны өдөр Улсын их хурлд нэг яралтай гормоор өргөн мэдүүлсэн Эрдэнэс тав толгой хувьцаат компаний хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх хэсэг асуудлыг Эдийн засгийн банкны хороо 2023 оны 12 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хилцлээ. Төсөл санаачлагч нь Монгол Улсын үндсэн хуулийн үзэл баримтлалд нийцүүлэн байгалийн баялагын үр өгөөжийг иргэн бүрт тэгш хүртээх боломжийг олгох зорилгоор 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс хойш төрсөн болон Монгол Улсын харьяат болсон иргэн бүрт Эрдэнэс тав толгой хувьцаат компаний хувьцааг эзэмшүүлэх мөнхчлийн иргэн нас барсан Монгол Улсын харьяатаас гарсан тохиолдолд хувьцаа эзэмшигчийн бүртгэлээс хасагдж байх тус компаний хувьцааны 1072 хувьцааг эзэмшиж байгаад хувьцаагаа худалдсан суудхан тооцоолсон иргэд хүсэлт гаргаж хувьцаагаа буцаан худалдан авч болох асуудлыг шийдвэрлэх замаар тус компаний нийт хувьцааны 34% Монгол Улсын иргэн бүрт адил тэнцүү хэмжээгээр үн төлбөргүйгээр эзэмшүүлэх арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газарт даалгасан агуулга бүхий улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж өргөн мэдүүлсэн байна. Тогтоолын төслийг Департамент Сегимен цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Б. Баттөмөр баялгийн менежментийг зөв хийж тус компаний үйл ажиллагааг нээлттэй болгон иргэдийн хяналтад оруулах талаар энэ тогтоолын төслийг улсын хурлын гишүүдийн өргөн мэдүүлсэн Эрдэнэс тав толгой хувьцаат компаний хувьцааны 40% иргэдэд эзэмшүүлэх тогтоолын төсөлтөө нэгтгэн хилэлцэх боломжтой хэсэг талаар 2013 оны хувьцааны болон өнөөдрийн хувьцааны үн цэн өөр байгаа тул компаний үнэлгээ хийсэн хэсэг талаар улсын хурлын гишүүн Т-инх төвшин 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс 2023 оны 12-р сарын 31-ний өдрийн хооронд төрсөн хүүхэд хідэн хүүхэд байгаа бүх иргэнд хувьцаа эзэмшүүлэхэд нийт хувьцааны хідэн хувь болох талаар цаашид хөтлийн цемент шохон болон дахны төмөрлөгийн үйлдвэр 5-7 хувьцаат компани гэх мэт төрийн өмчит компаниудыг олон нийтийн компани болгох чиглэлээр ямар бодлого баримталж байгаа талаар Улсын их хурлын гишүүн Ин Ганибал иргэд компаний хувьцааны 34% дамжуулан хяналт тавих боломжгүй тул хувьцааг 49% болголгох компани үйл ажиллагааны талаар иргэдэд бодит мэдээлэл өгдөг байх. Улсын их хурлын гишүүн ажиллагаас өргөн мэдүүлсэн иргэд худалдаж авсан Эрдэнэс тав толгой хувьцаат компанийн хувьцааг иргэн бүрт буцаан эзэмшүүлэх тухай улсын хурлын тогтоолын төсөлтөд хамтдаг хилэлцэх боломжтой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлаанд тогтоолын төслийг хилэлцэх үед улсын хурлын гишүүн Б. Баттөмөр цаашид баялагийн менежмент нүүрс тээвэрлэлт компани засаглалыг сайжруулах асуудлуудыг зөв оновчтой хийх иргэдийн ашиг орлогыг нэмэгдүүлж ядуурлаас гаргах Улсын их хурлын гишүүн им оюун чимэг Эрдэнэс тав толгой хувьцаат компанийн орлогоор шаардлагагүй төл арга хэмжээг санхүүжүүлэхгүй байх. Хувьцааг иргэдэд эзэмшүүлэх замаар тэдний хяналтад оруулах. 2020-2023 оны онуудын хувьцааны ашгийг тараах. Улсын их хурлын гишүүн Б. Пүрвд Эрдэнэс тав толгой хувьцаат компани өнгөрсөн онуудад ашигтай ажилласан тул иргэдэд ноогдол ашиг авах. Компани засаглалыг сайжруулах ажлын хүрээнд иргэдийн хувьцааны 34% дамжуулж төлөөлөн удирдах зүйлд оролцуулах. Улсын их хурлын гишүүн Цэрэн Пунцаг уг тогтоолын төсөлтөд холбогдуулан ажлын хэсэг байгуулах. Ажлын хэсэг дээр компани засаглалын талаар хувьцаа эзэмшигч нь хувьцааны ашиг тараах хэсэг ихэд санал өгч оролцдог байх. Хувьцаа эзэмшигч нь нас барсан тохиолдолд хувьцааг төр авдаг байх зохицуулалтыг иргэний хууль болон компани тухай хуулийн зохицуулалтаа нийцүүлэх зэрэг саналууд хэллээ. Байнгын хорооны хуралдаанаар дээр тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжих хэсэг талаар санал хураалт явуулахад хуралдааны оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Эрдэнэс тав толгой хувьцаат компани хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэх хэсэг талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.